За, бүгдээрээ байцгаана. Little Nightmares-ийн дөрөвдүгээр хэсэгт тавтай морил. За, тэгээ бүгдээрээ ашгүй нэг зугтах шиг боллоо. За, одоо харин яг юун дээр ирсэн ээ? Сайн мэдэхгүй л байна. Ямар ч байсан төгөлдөр хуураа дээш татаад доош нь буулгах юм шиг. За, болчихлоо. За, бас дахиад нэг цааш төгрөл юм шиг байна. Намайг л дээш нь өргөх бололт. Оо. Хүүхэд. Аа shit, би араар нь тойрох нэ. Энэ нөгөө Энэ энд юугаа хийж исэн юм болоо те? Аа, бурхан минь. Одоо хүртэл яваагүй гэж юу? Манай энд надаас илүү байна уу? Хөгжим шиг тоглож байна. Одоо яасан? Хөгжим хичээл үү те? Хөгжим хичээл орж байгаа л та. За, дээш юм шиг. Хоёулаа татах л та. Бараг эндээ амьдарчвал бараг зүгээр ч юм шиг зүгээр. <laughs> Ингээд даас тэхгүй л байх л та. Аа, бурхан минь. Хөгжим явж байхад л бараг яах вэ та. За, илээ. За. Илүү үсрээч дээ.. байх шиг. Йоо, ямар эвгүй юм бэ? Гэхдээ тэнд өөр хүн байгаа ш нэрээ. Гайгүй л гэж нийт. Аа. Оо, яа. Дээшээ явж л таарна да энэ толгой. Тийм ээ, явж гин. Ямар аймар хатуу толгой вэ? Оо. Одоо хүртэл суугдаж шин. Пүү, миний толгой ёстой. Вау. Ямар гараараа. Аа за. Ямар урт толгой вэ ёо. За, одоо нэг гоё зэвүүн юм харах юм шиг байна хэдүүлээ. Энэ хотын нэг сонин юм. Тийм ч таатай харагдахгүй байх шиг байна. Ёо, хоёр хуваагдчих. За. За, мэдэхгүй. Ямар ч байсан. Ийшээ яваад үзье. Йоп. Энийг түлхэх юм болов? За, тийм шиг байна. Түлхэх юм шиг. Эхлээд хаах хэрэг. А, эхлээд ингээд хаачих тийм тийм. За. Нааш нь тийшээ гарах ёстойг нь би мэдээд байна. Ийшээ бүтэн түлхээд үздэг юм болов. Тэгвэл яах нь вэ? Ороод юм тий. За, жоохон түлхээл үсрэх юм шиг байна. Тэгэл юм шиг. За, түлхээл үсэрчи. Оо, шинэ малгай. Тийш орж болох уу? Nope. За, бас дахиад нэг сонин юм руу ороод ирлээ. Энэ нөгөө нэг хувцас ч юм уу? Мөн л юм шиг байна даа. Эй. За, манай нэгдүгээр анги дээр гардаг нөгөөдөг чинь хүрээд ирлээ. За. Тэгэхээр би хийж чадсангүй. За, яагаад ч юм одоо дэлгүүр дээр хүрээд ирлээ. Хувцасны дэлгүүр юм шиг байна. Одоо чи арай бороонд нь ороход гайгүй л үү дээ. Окей. За, одоо яах ёстой вэ? Аа. За, бас нэг юм учир нь олддоггүй. Би яах ёстойг мэдэхгүй. Окей. Ер нь нэг хогийн пүмпэрээр л ер нь ихэвчлэн явах юм даа. Дахиад гурав. За, гэрэл гараад ирлээ. За, тэгэл ингээл эвгүүтэд эхэлж байгаа юм даа. Дахиад энэ удаа эмнэлэг бололтой. Энэ удаа ёстой эмнэлэг юм шиг байна. Тэндхийн нэг юм байх шиг байна бас. И. За, үсрээ. Өөх, чи надаас хурдан байх чинь. Гэхдээ ийм олон эмнэлгийн орыг оосор дээр ингээд босс нь ямар учиртай юм бэ? Нэг ямар ч байсан дараа нэг учрыг нь олж болох байх. За, тэгвэл тэрийг аваад тийшээ хийчихье л та. Тэгвэл яах нь? За, одоо бодвол энийг хийх юм бол нөгөө талын хаалга нь онгойх юм байна л даа. Тийм ээ. Гочлаа. Битгий. No. Орто, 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 орто. Йоо, уучлаа. Том лифт унасан. Одоо бүгд одоо хаана байгааг нь юу болов гэж сэрсэн байх үү дээ. Тийм ээ, энэ хэсэг л юм шиг. Ой. За. Oh my God. Ямар ч байсан сайнгүй л гэдгийг мэдээд байна би. Аа, за. За, цаашаа явах юм шиг байна. Энд ч та нэрнгэс хэн нэгэн байдаг л даа. За, эхэллээ дээ. Одоо бодвол би очих л ёстой. Аа. Би нэг замын тэгшхэн болох ёстой шиг. За, болсон. За, дахиад тэр хаалга руу явлаа да. Өмнөхөөс яг ойртох нь ойртсон байна. Одоо тэгэл дахиад нэг 4 5 удаа ч юм уу, нэг 3 4 удаа. За, бас нэг хөөрхөн оньсоо хий да. За, явцгаая. Эхлээд дээшээгээ гараад ямар ч нэмэргүй байх гэж бодож байна. Бид хоёр тэр энергийн тэр нэг үүсвэр шиг юм байна. Олох хэрэгтэй. Вау. Тэгэхээр баавгайны дотор түлхүүр байгаа юм биз дээ. Тэр юм шиг байна. Оо. Сүхэн. За. Бүгдийг л авч явах ус. Тэгчихэж л нэг юм болтох юм шиг байна. Hey, bitch. За, хийцгээе. Окей. Гараад ирлээ. За, одоо энэ түлхүүр харин хааш орох вэ гэж харъя. За, дээш хийжсэн гараад үзье. Тэгээ бодвол нэг хаалга малга юм байгаа биз. За, энд нэг хоёр юу хийж тэр хаалга онгойх юм шиг байгаа. Баахан манекенүүд. За, эхэллээ дээ. Энийг давах юм болоо. Йоп. Лэгэрэ. Нэг юм байна даа энд. Болохгүй юм шиг нэ. За, ийшээгээ яваад үзье. За, намайг дээш нь. За, энд бас дахиад нэг л. Йоо, бурхан минь яана. Саяны гар хөдлөөд явчихлаа. Ич сайнны төхөө биш шүү. Энэгээр одоо хүртэл яваад байна тэр гар. Йоо. Вау, хараа зогсоод шүү дээ. Аа. Аа, баригдчих болохгүй юм байна. За, ойлголоо. Чийдэн гасвал яах вэ? За, яах вэ? Энэ нөхрөөс яаж салах вэ? Аа, ингэж юм уу? Аа, за. Гарч ирч чаддсан байх. Бас. Буугаад ирэх л байх та. Айхтар нөхөр байна да. Oh my god. Давах гэж гоё юм болж байна таарч нэг. Заваарсан юм би. Яа my god. Аа. Одоо энэ маш. Начи. Начи. Элэ одоо хаанаас гарч ирэх вэ чи? Мачи. Хөөрхөн тулаа болох нэ. Оо. Алах нь арай л хүнд юм аа. Окей. За. Мач. За, нэг хор хуг. За, одоо 5 удаа хугалахад л болох байлгүй дээ. За, 2 3. За, хоёр удаа ухарч чинь те. 1. Мачи. Тэгээ нэг мөс найдвартай болгох юм лөө. Юх. За, ямар ч байсан. Тас хугалаад хаялаа. Йоя. Чи юу хийд байна? Одоо нэг тэжээлийн үсвэр байхад болчихно л гэж найдаа. Nope. За л үе шиг яваад үзье. Тэгээд юу гарч ирэх нь харъя. Аа, ийш хийх хэрэгтэй юм байна. За. Good. За л. За, одоо эндээс хоёр дахь нь олчвол нийлээд хоёр юутай болно. Окей. Завсраар нь орчих морчих юм байна уу? Чи намайг яах юм бэ? Окей. Би ер нь яагаад дандаа хамаг ажлыг хийгээд байна? Аа my god. Тэр хөдлөх юм шиг санагдаад байна шүү надад. Илүү жоохон хөдөлгөөтөх. За, наашир наашир. А хаалга таглаа зогссон байгаа болохоор. За, их болгоомжтой. Би энэ гэрлийг яаж би эвтэйхэн тусгах вэ? За. За. За, болчихлоо. Одоо ус гайгүй байх л гэж найдъя. Ямар ч байсан. Энэ угаасаа хөдлөөгүй байсан юм чинь гайгүй байх аа тий, харанхуйд. Хэд хэдэн амьтай гарууд нь л ерөөсөө за, энэ цочтой. Яаж ч байсан ийшээ орох бололтой. Тэр хөдөлнө. За, илүү битгий хөдлөөрэй. Хэн ч хөдөлж болохгүй шүү. Хэн ч хөдөлж болохгүй шүү. Энэ миний тоглосон хэцүү хэсэг байна. Яа, аймар хэцүү байна. Яаж би хоёулангоос нь зугтах вэ? Эсвэл шууд цаад талд нь гүйгээд гарчих юм билүү? Хамаг хурдаараа гүйж байгаад. Тэгээд тийм ингэж гарахгүй бол яг баригдах юм байна саяных шиг. За, одоо хамаг хурдаараа гүйж байгаад. Оо яа, бариад штэ, би юу хийгээд байгаа юм бэ? Болох гэж байгаа чи. Аа, гэрлээ удирдах аягүй хэцүү юм байна. Тэгээ аягүй хурдан хөдөлгөөнтэй юм эд нар. Oh, come on. Би арай л ойрхон байна. Энэ хэсэг чи яах вэ? Энэ хэсэг угаасаа аягүй ажиг болчхоод байгаа. За, одоо энэ хэсэг л хэцүү болчхоод байна. No. Гараарай, гараарай, гараарай. Йоо. Ух. Яа, за. За, залуусаа, энэ хэсгийн түрүүд өндөрлөө. Хэрвээ та бүхэн таалагдсан бол like, share, subscribe дараарай. За, тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Might hit the city, might pop me a tat. That's how it is when you're dripping in sweat. Might get a mark, might buy me a jack. That's how it is when you're dripping in sweat. Might get a good girl, turn her all back.